Кофе сайн нэвтрүүлэг дараагийнхаа зочтой ярилцахад бэлэн боллоо. Үзэгч та бүхэндээ зочтой танилцуулъя. Crystal Skin брендинг менежер Ундармаа Номиндер, мөн хэрэглэгч Бумэрт нь гоо сайханч Цэрэн Нанжид нар хүрэлцэн ирсэн байна. За та нартай энэ өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Өглөөний мэнд. За гоо сайхны салбарт хэдийнэ бас манай хэрэглэгчдийн танил болсон цаашлыг хэр хүртэж байгаа Crystal Skin брендийн одоо цоошин гэхэн бас төхөөрөмжүүдийг өнөөдөр танилцуулахар бид ирсэн байна. За тэгээд ямар ямар бүтээгдэхүүнийг өнөөдөр бас бидэнд хэрэглэгчтэй танилцуулах гэж байна. За тэгэхээр манай Crystal Skin салон маань бас сая баггүй шинжилтийг бас хийлээ. Илүү одоо үйлчлэгээ өргөжүүллээ. Хэрэглэгчийнхээ 5 тухайг бодоод бас нэлээд удаан хугацааны бас засварын үйл ажиллагаа бас хийгээд ингээд одоо энэ 7 хоногаас үйл ажиллагаа мань бол хэвийн явагдаад эхэлж байна. Тэгээ хамгийн гол нь гоо сайхны салон маань, үсний салон маань шин шин маш олон одоо үйлчилгээнүүдтэй, шин шин олон одоо сүлгүүний төвшлөлтөд аппаратуудтай болсон. Тэгэхээр шинээр нэвтрсэн одоо үйлчилгээнүүдэд танилцуулахар бид бас ирсэн байгаа юм. За 1-дүгээрт, 2-дүгээрт бид бас одоо салааныхаа үйлчилгээнд энэ шин одоо арас чангалагч энэ аппаратыг бол үйлчилгээнд бол нэвтрүүлсэн байгаа. Тэгээд энэ хүү аппарат маань бол ер нь одоо манай бүсгүйчүүд чинь их хөвчлэн нэг 25-аас дээш, за нэг 30 хүрээд ирэхээр арс ингээл тодорхой хэмжээнд булчин сулраал ирдэг тий. Энэ асуудлыг бас яаж ингээд газар ахуулахгүйгээр үр дүнтэйгээр шийдэх вэ гэдэг асуудлаас нэн түрүүнд тулгардаг учраас арсыг одоо маш эрчимтэйгээр чангалаад булчинг болвол ингээд илт мэдэгдэхүүц одоо өргөж өгөх үйлчилгээтэй арс чангалагч аппаратаа бас танилцуулахар ирсэн байгаа. Тэгээд энэ хүү аппаратны маань багц үйлчилгээ. За дээр нь усны одоо салаануудад маань маш одоо шин шин хамгийн үр дүнтэй одоо сүлийн эмчилгээний үйлчилгээнүүд бас нэмэгдсэн байгаа. Тэгээд эдгээр мэдээллүүдээ хөрөөлөл ирсэн байгаамаа. За хамгийн эхлээд үснээс эхлэе гэж бодож байна те. Үсний ямар ямар үйлчилгээнүүд байгаа вэ? За бас шинэ тоног төхөөрөмжөд танилцуулбал. За тэгээд ерөнхийдөө бол нөгөө юу яаж яах вэ те? Нэвтрүүлгийн маань цаг богинохан байдаг учраас аппаратныхаа нөгөө үйлчилгээ маань бас 20-30 минут болдог учраас хэрэглэгчдэрээ хийгээд эхэлжсэн дээр болоо гэж бодож байна. Тэгээд гоо сайханч охин маань нөгөө хэрэглэгчийнхээ арсан дээр одоо бодит үр дүн шүү. Тэгээд за тэгээд бид нэр ингэж гэж бодлоо. Нөгөө зурагтаар телевиз үзэж байгаа хүмүүс бас арай л ойлгомжтой харагдах үүднээс зөвхөн нэг талынх нь одоо хацар дээр те нүрийнх нь нүрийг хуваагаад нэг тал дээр нас нь аппаратныхаа үйлчилгээг одоо хийгээд эхнээс нь яг дараалалар нь хийгээд за тэгээд дараа нөгөө ялгаа яаж харагдаж байна. Хэрэглэгч маань бол арьсаа бэлдээд огт нүрээ будаагүй юу ч түрхээгүй ингээд одоо арьсаа цэвэрлчихсэн байж байгаа. Тэгээд 1000 сонсгоос нэг үд хэлбэлчлээ. Тэгэхээр одоо шууд тал нүрэн дээр нь үр дүнгээ шууд харуулах юм байна тий. Тэгэхээр манай энэ хүү одоо арьс чангалагч аппаратны хувьд бол одоо шинээр үйлчлэгээ нэвтрж байгаа хамгийн сүүлийн төвшлөлт технологиг одоо ашигласан ийм одоо маш өндөр үр дүнтэй аппарат байгаа. За тэгээд данган аппаратны үйлчлэгээш энэ үйлчлэгээ манас багц үйлчлэгээ байдаг л да. За мэдээж вакцины маань эхний одоо үйлчлэгээнүүдийн хувьд бол бас би дэлгэрэнгүй бас танилцуулаад өгье те. Тэр хооронд бас бид бүхэн нөгөө аппаратныхаа бодит үр дүнг харуулах үүднээсээ хэрэглэгчийн хувьд авчирчихсан байж байгаа. За мэдээж хэрэглэгч маань бол энэ те хэрэглэгч энэ аппаратанд өмнө орсноо эсвэл огт ороогүй анхудаад орж байгаа. Манай бүтээгдэхүүнийг хэрэглэдэг хэрэглэгчүүдийн маань нэг байгаа юм. Тэгэхээр одоо энэ хүү аппаратаараа бид хацарны одоо зүүн талын хэсэгт одоо 20 минут одоо үйлчилгээг ингээд үзүүлнэ. За тэгээ 20 минутын хугацаанд бидний ярилцчих хооронд 20 минутын хугацаа дууссны дараа үр дүн бас яаж одоо харагдаж гин вэ гэдгийг бас илүү бодиттой харуулах үүднээс л аппаратаа гоо сайханчаа хэрэглэгч авирж авчирсан байгаа юм. Тэгээ хамгийн гол нь энэ хүү одоо аппарат маань бодит үр дүн одоо 100% ингээд харуулдаг гэдгээрээ илүү давуу талтай. Арьс чангалагч аппарат гэд яриад байхасаа илүүтэйгэр те бодит үр дүн бас манай үзэгчт маань манай үйлчлүүлэгч нар манаас илүү их сонирхдаг учраас
танилцуулахаар авчирсан. За ингээд үйлчлэгээ маань бол хийгдэж явах явцад бид нэвтрүүлгийн цаг бага байгаа учраас урьдчилаад хэрэглэгчийн нүрийг бол цэвэрлчихсэн байж байгаа. Ингээд аппаратны үйлчлэгээ маань бол хийгдээд явна. За яг энэ аппаратанд орох цаг аваад үйлчлүүлж байгаа хүмүүсийн хувьд бол мэдээж эхлээд цагаа аваад үйлчлүүлнэ. За тэгээд хамгийн эхлээд бол гурван шатлалд цэвэрлэгээ хийгдэнэ. Ер нь бол аппаратны үйлчлэгээ хийхдгийн өмнөх цэвэрлэгээ бол хамгийн одоо чухал зүйл байдаг. Тийм болохоор гурван шатлалд цэвэрлэгээ буюу одоо мейкап цэвэрлэгээ, өнгөний скин цэвэрлэгээ, гүний цэвэрлэгээ гэдэг энэ гурван шатлалд цэвэрлэгээ хийгдсэний дараагаар одоо юу яана? Халуун бэгнүүр маань бол тавигдана. За халуун бэгнүүр тавигдсны дараа бол одоо энэ аппаратанд ашиглаж байгаа одоо энэ хүү түрхэд байгаа энэ тос бас маш өндөр найрлагтай, ийм гайхалтай тос байж байгаа. Энэ тос маань ямар найрлагтай вэ гэхээр одоо ер нь охид бүсгүүчүүд маань нөгөө гелеронд хариулдаг тий арьсны хадоор ингээд хариулаад тэр нь маш их хэмжээний чийгшлийг өгөөд арьсны тэнцвэртэй байдлыг хадгалаад мөн л одоо нөгөө хөшрөлтийг удаашруулах процессд бол нэлээд өндөр одоо үйлчлэгээ үзүүлдэг. Тэгэхээр манай энэ аппаратанд ашиглаж байгаа тос маань одоо тарилгын гелеронд ордог тэрхүү найрлагыг одоо тосндаа маш өндөр одоо хэмжээгээр агуулад өчгсөн, өндөр тунгаар агуулад өчгсөн гэдгээрээ илүү давааталтай. За ингээд нүрээ масайхан цэвэрлээ, цатар цэвэрлэгээ хийгдсэний дараа нөгөө тусгай тарилгын гелеронд ордог найрлагыг өндөр тунгаар агуулсан зариулалтын энэхүү аппаратны одоо тосоор ингээд түрхээд одоо яг үргэлж аппаратны маань үргэлжлэх хугацаа бол хацрын хэсгээр 20 минут, 20 минут гээд 40 минут, духны хэсгээр бол 10 минут. За нүд зөх орчим ярсанд бол 10 минут гээд ингээд бүтэн яг нэг цагийн үйлчилгээ бол энэ аппарат бол 100% явах юм. За хамгийн гол нь за ингээд бас хэрэглэгчийн маань нүүрэнд аппаратны маань үйлчилгээ явж байгаа. За мэдээж студийн нөхцөл учраас бас яг нөгөө салонд байгаа шиг лээ. Хэвтээд хийлгэж байгаа шиг тийм тав тух бол бас арцсангуй баг байгаа бах. А гэхдээ энэ нүүрний шавмын дагав ингээд явхад бол энэ доор нас ингээд улаан гэрэл хасаад байгаа юм тий. Энэхүү одоо улаан гэрэл маань яг нэг хэрийн түрхж байгаа тосыг маань бүр илүү арьсны гүний давхаргад нэвчүүлэхээс гадна өөрийн арьсны нөгөө коллаген маань ер нь 40-оос дээш, 50-аас дээш насны хүмүүс дунд бол нөгөө унтаа байдалд орчихсан байдаг. Тэгэхээр энэхүү коллегений итвэгчл ялгаруултыг болвол энэ улаан гэрэл маань маш сайн итвэгчүүлж өгдөг. За дээр нь аппарат маань ингээд грацсаар ингэж халж байгаа л да. Тэгэхээр энэхүү аппарат маань ингээд халж өгснөөрөө нөгөө яах нь маш өндөр найрлагтай, гелероныг маш өндөр тунгаар агуулсан энэ тарилгын гелеронд ордог одоо тосыг тий одоо гелероныг тосондоо ингээд агуулад өгчихсөн учраас тэрхүү тосны маань үйлчилгээг арьсны гүний давхаргад маш эрчимтэйгээр бүр ингээд шингээж арьсны бүр хамгийн гүний давхарга хүртэл ингээд шингээж өгдөг. Тэгээд энэхүү аппарат маань өөрөө ийм одоо хийж явах явцад бол халалт өгөөд арьсны коллегенийг итвэгчүүлээд унтаа одоо байгаа коллегенийг бол маш эрчимтэйгээр итвэгчүүлж өгдөг. Тэгээд арьсны шавмын дагав ингээд хийгдээд ирэхээр арьсны булчин бол илт мэдэгдэхүс ингээд чангараад ирдэг. За бид бас нөгөө хийгдсэний дараа ямар үр дүн гарах нь гэдэг бас харъя те. Тэгээд ер нь бүсгүүчүүд маань тэгдэг штэ. За одоо ингээд хөшөлт явагдчих л байх те. А нэг мөсөн одоо 40 гараад 50 хүрээт ч юм уу. Арьсаа татуулчихъя гэд шууд нөгөө нэг бодит үр дүн буюу мэдцлийг сонготов. А тэгтэл одоо бидний арьс ер нь одоо ингээд 30-аас дээш 40-оос дээш болоод ирэхэр жил бүр ингээд унжаад л сулгаал байдаг. А гэвч арьсыг татах мэдцэл хэлэх гэд зөвхөн арьс л татагдаг болохоос тухайн хэсгийн булчинг бол татаж чангалах тийм эсэл бол байдаггүй. Тийм болохоор яах нь ер нь одоо 25-аас дээш, 30-аас дээш, 40-оос дээш. За тэр дундаа нөгөө 50-60 насны хүмүүс маань бол энэ булчинг ингэж эрчимтэй чангалж өгснөөр одоо арьс суулрах, унжих гэдэг асуудлыг бол бүр мөсөн одоо мартаж болох нэ гэж хэлж байна. Тэгээд ер нь арьсаа бас баг дээр нь хөдөө чинээ арчлаад анхаарал тавиад энэ тэр хэрэгэр л одоо мэс засал бол тийм бас хүсээд ах зүйл биш шүү дээ. Тэгэхээр бодит үр дүн бол аппаратнаас одоо ингээд сүлийн төвшлэг аппаратнаас бол мэдрэх боломжтой болчихсан байгаагаараа бас их давуу талтай болж байгаа. Аппарат хийхдээ бол одоо нөгөө арьс чангалах зарим нэг аппаратууд чинь тодорхой хэмжээний өвдөлттэй, завуртай байдаг тийм. Тэгэхээр энэ хүн аппаратны хувьд бол ямар ч тийм өвдөлт завур бол огт байхгүй. За илүү одоо тааламжтай, илүү одоо бодит үр дүн бол хэрэглэгчид тав тухтайгаар одоо мэдрүүлдгээрээ
давуу талд ийм аппарат нэг үйлчлэгийг бас бид шинээр ингээд нэвтрүүлж байгаа. Тэгээд багц үйлчлэгийн маань үнийг бас их асууж байгаа хэрэг тийм. Арьс чангалах аппарат гэхээр л одоо нэлээд өндөр үнэтэй байх тагээд бадчихдаг. Тэгэхээр манай салааны хувьд бол би бас ер нь салааны ярьж явах явцдаас хилдэгтэй бид бүхэн ашиг гэдэг зүйлийг бас 100% ингээд салон дээрээ бас эрхэмлээд байдаггүй. Ер нь манай бүтээгдэхүүн нэг одоо 9 жил одоо бараг 10 жил шахуу хэрэгэлсэн маш олон хэрэглэгч нар маань байдаг. Тэдгээр хэрэглэгч нар маань л төлхөө манай салонаар үйлчлүүлдэг учраас боломжийн үнээр бодит үр дүнтэй, тав тухтай, тайван орчинд чанартай үйлчлэг аваасаа гэдэг зарчмыг бас манай байгууллага баримтладаг учраас үнийн хувьд бол маш боломжийн зах зээлийн хамгийн доод хүнийг л санал болгодог. Тэгэхээр энэ хүү одоо арьс чангалах одоо аппаратны маань багц үйлчилгээ бол нийт одоо цаг 30 минутын үйлчилгээ байдаг. Ингээд 80,000 төгрөгийн үнэтэйгээр 88,000 төгрөгийн үнэтэйгээр хийгдэж байгаа шүү. Тэгээд 88,000 төгрөг гэдэг бол маш боломжийн үн. Тэгээд нэг удаа орсны дараа үр дүн ямар байна вэ гэдгээ нөгөө хөшлөлөгч маань өөрөө мэдрээд гарч байгаа нь бол бас бидний хувьдас илүү одоо таатай таашаалтай байдаг. За ингээд аппаратныхаа хугацааг бол 20 минутаар тохируулсан байгаа. Энэ хугацаанд бас манай гоо сайханч маань үйлчлүүлэгчийн маань нүүрэнд бол ингээд хийжээ те. А энэ хооронд хэдүүлээс үргэлжлүүлээд нөгөө усны одоо шинэ нэвтрүүлсэн эмчилгээнүүдээс танилцуулъя. А за усны эмчилгээ танилцуулсан мань асуух зүйл байна л да. Одоо үр дүн шууд мэдэгдэн те. Тэгэхээр энэ хэр удаан хадгалагдах бол за магадгүй сарда нэг удаа ч юм уу. Тэгээд давтамж нь одоо яаж олохгүй. За мэдээж нэг удаагийн оролтоор л ингээд нөгөө булчин бол нилээн өрөвдөөд ингээд чангарчихж байгаа. За хөтлөгч маш зөв асуулт асууж байна. Тэгэхээр бүсгүүчүүд маань энэ байдлаа бас ингээд удаан одоо хадгалах үүднээс давтамж бол хамгийн чухал. Тэгэхээр өөрийнхөө цаг зав боломжн тохируулаад аль болох мэдээж одоо нэг сард 4 удаа ч юм уу те сард 3 удаа ч юм уу ингээд ороод байх юм бол илүү үр дүн маань одоо илүү өндөр байна л гэсэн үг. Тэгээ хамгийн гол нь нэг удаагийн оролтын үр дүн нэг удаагийн оролтын дараа ч гэсэн үр дүн бүр маш бодит харагддаг учраас өөр асих давааталтай. Тэгэхээр нөгөө давтамжийн хувьд бол өөрийнхөө цаг зав боломж тохируулаад давсгуучуд маань хамрагдаж байна. Магадгүй одоо заавал тэд хоногт нэг гэж болвол огтол заахгүй байгаа. Би шууд ингэж л ойлголоо. Одоо нөгөө 25-аас дээш болохоор нэг басна бидний итгэвтэй байх эснүүд маань ингээ унтаж эхэлдэг. Тэгэхээр тэдгээр зүйлсийг л одоо сэрэж өгөөл чинь дээр илүү итгэвтэй болж байна гэсэн үг. Тэгээд нөгөө коллегийн итгэвчл буураад ирэхээр тэрийгээ дагаад нөгөө булчин бас ингээ сулгарчдаг. Ер нь бол нөгөө зөөх орчмын арьс те хацар хэсгийн арьс маань ингээл сулраад ер нь жилэрэгцсэн сулраад нөгөө тодорхой хэмжээний сөрөг үр дагаврууд илрээд ирдэг. Хөшөлт явагдаад ирдэг. Тэгэхээр энэ булчингууд маань ингээл маш гоё чанга өргөгдсөн хэлбэртэйгээр байгаад ирэхээр арьс сулрах унжигч юм уу те энэ асуудлуудыг бол ингээд бүрэн шийдчих боломжтой л гэсэн. Эрт л арчлуул яг тухайн насаар хадгална л гэсэн үг л те. Одоо хайртай 30-тай арчилж эхлүүл 40-тай байхдаа 30-тай 30-эдтэй таарч боломжтой л байгаа. За ус сайхан бол ус сайхан гэж ярьдаг шүү дээ те. Үсний маш гоё шампунтай тэрийг бол бас нөгөө хэрэглэж учраас мэддэг. Тэгэхээр бас үсний одоо багц үйлчлэгээ тэрдээ маш шинэ төхөөрөмж орж ирсэн байна. Энэ талаараас танилцуулъя. Тийм. За, Crystal-ийн брендийн бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг олон одоо 10 хэрэглэгчт маань бол үнэ сууж байгаа. Тэгэхээр Crystal-ийн Anojin-гийн маань хэлдгээр бол манайх ус арчилгааны бүтээгдэхүүнтэй, за, set бүтээгдэхүүнтэй. За, үүний хажуугаар бас ус хуухны эмчилгээ гэж бас хэлдэг те. Энийг бас урд урдныхаа нэвтрүүлгээр бид хэд бол бас нэлээд дэлгэрэнгүй бас ярьж тайлбарж хэлдэг. Тэгэхээр манайх сая энэ зуны хугацаанд бол ерөнхийдөө амралтын байдалтай тэгж амарч зүгээр суусангүй. Гурван төрлийнхэн салон дээр бол бүрэн одоо 100% засвар үйлчлэгийг хийлээ. За салоныхоо үйл ажиллагааг өргөжүүллээ. За мөн дээрэс нь нөгөө үйлчлэгээнүүдийнхаа одоо нэр төрлийг баяжуулж нэмлээ. За урд нь бол үсэн дээр зориулагдсан зөвхөн ус хуухны эмчилгээ хийдтэг гэсэн. За ус гэхээс илүү нөгөө хууханд чиглэлсэн хуухны цэвэрлэгээ гоожуулалттай спа үйлчлэгээ хийдэг байсан. За энэ үйлчлэгээ маань хийгддгээрээ хийгдэж байгаа. За манай эмчилгээнд орж исэн. За одоо нөгөө дараагийн орох давтамж нь болцсон байгаа ч юм уу те. Ийм хүмүүс сонирхож байгаа хүмүүс маань байвал хуучин хийгдэж исэн спа үйлчлэгээ хуухны цэвэрлэгээ маань бол хийгдэж байгаа. За үүнээс гадна нөгөө үсэн дээр бас нэлээд олон төрлийн үйлчлэгээ нэмэгдсэн. Өнөөдөр бас нэг үйлчлэгээ онцолж бас
одоо тайлбарлахаар ирлээ л дээ. Энэ болохоор нөгөө кератиний эмчилгээ гэж байна. За кератин, ботокс, уурэг гэл нэг олон юмнууд л нэр томьёо яваад байдаг те. Бидний хувьд бол төрөлдөөд байдаг шүү дээ. Аль нь сайн юм бол надад яг юу нь хэрэгтэй юм гэдэг те. Тэгэхээр нөгөө бид нар үс жоохон хуурайшаал гимтээд ингээ ирэхээр за сайхан тос төрөх гэдээ яриад байдаг. Ер нь бол энэ үсний бүтцэн мэн өөрөө яг юу юм бэ? Энэ кератин гэж юу юм гэхээр бид нарын нөгөө арьсанд ингээл коллаген залуу наснд байж идэг. Тэгээ нас явхын ярээр нөгөө коллаген нь багасаал жоохон чигггүй болоод арьс мохоолдог гэдэгтэй адилхан үсийг бүрдүүлж идэг нэг гурван төрлийн байна л да. За үсийг жишээ нь ингээд нэг ширхэг үсийг одоо 100% гээд аваад үцгэд 80% нь кератин гэдэг зүйл буюу одоо энэ уурэг бүрдүүлж идэг юм байна. За тэгээ энэ маань одоо бид нэр төрхөд л энэ үсэнд ингээ агуулагдчих идэг л одоо юм нэгдэл юм байна л та. За үлдсэн 20% нь болохоор 16% нь чигшил 4% нь тижэл. Тэгэхээр нөгөө бидний тижэл төрхл гэдэг энэ тижэл маань өөрөө ерөнхийдөө үсний маань 4% бүрдүүлж идэг. Тэгэхээр нөгөө 80% бүрдүүлж байгаа кератин гэдэг юм чи одоо хамгийн чухал лоо та хэрэгтэй юм байх нь л та. Тэгэхээр хүмүүсийн яриаг сонсож явахад нэг ажиглагдаад байдаг. Миний ус хураашаад ямар ч гой тижэлийн тос төрхсөн зүгээр л тухайн үедээ зөөлрөө дахаас биш нэг тийм гимтэл мэн арилаад байгаа тий. Гой болоод байгаа нь мэддэхгүй байна. Би одоо ямар тос юу хэрэглэх вэ гэсэн хүмүүс их байгаад байдаг. Тэгэхээр тос төрхэд ч одоо усний маань гимтэл арилахгүй, гой зөөлрөхгүй, одоо салаалаад, хуграад, унаад ингээд энэ асуудлууд байгаад байгаа. Тий. Энэ асуудлууд байгаад байгаа л та кератиний эмчилгээнд яваад үзээрэй гэж хэлмээр байна. Кератин гэдэг маань ерөнхийдөө л уургийн эмчилгээ л гэсэн. За тэгээ үсэнд үүсдэг маш олон төрлийн асуудлууд байдаг. За энэ үсний одоо нийт гимтлийг аваад үүсэх юм бол нэг 60-70% нь ерөөсөө л энэ кератин алдагдсанаас л одоо үүсдэг юм байна. Үсний салаа, хуурайшил, хугарах, тасрах, тэ урахгүй байх, өнгөө алдах гэд энэ болгон ч нөгөө энэ кератин алдагдсанаас үүсдэг юм байна. За бид нар энэ кератин гэдэг юм одоо төрөхтөл байсан энэ зүйл яагаад алдагдчихва гэхээр за нэгдүгээр нөгөө нүүрний коллагентай адилах нас явхын хэрээр бас өөрөө алдагдчихэж идэх юм байна. Байгалийн хамжаамаар. За бас хүмүүс ярьдаг штеп хөгшрөх тусам л үс одоо шингрээл унаад ахын гэж ярьдаг те. Ерөнхийдөө нөгөө уураг маань алдагдаад байгаа учраас ингэж одоо мэдэгдэх нь байна. За хоёрдугаарт бид нар үсээ өөрсдөө бас тэр кератин алдуулдаг. За индус сенсний хэрэглэн хамгийн наазахын жишээ индус сенсний хэрэглээ байна. Химийн арилгахтаа одоо нөгөө хим ойр ойрхон хийлгэх, үсээ өнг өнгөөр будуулах, тэ. За үсэндээ ямарваа нэгэн нөгөө химийн одоо гаралтай үйлчилгээнүүдийг хийлгэх, цайруулах, одоо будуулах юу ээдээ. За дор доор нь бид нар нөгөө уураг түрхүүлээд, ботокс хийлгээд ингээд зөөлрүүлээд аргалаад яваад байгаа боловч үсэнд маань нөгөө байх ёстой 80% нөгөө кератин гэдэг зүйл одоо бүр нөхөгддөггүй байна. Тийм учраас энийг заавал одоо энэ уургийн эмчилгээнд орсноор энийгээ нөхөх нэ. За мэдээж одоо энэ ямар асуудал үүсэж байгаа хүмүүс хийлгэх вэ гэхээр за үсэн салаалаад унаад байгаа, тэгээ тасраад байгаа, маш их хэмжээний хуурайшилт явагдаад байгаа. За хийм болон будаг хийлгэхэд үсээ гимтээсэн хүмүүс байдаг тий. Ард зайчлаа, ингээд муха хугардаг болчлоо, сундаг болчлоо гэд тий. За мөн нөгөө өнгө алдаад байгаа, бүрсийгэд байгаа, одоо маш олон асуудлууд байна. Тэгэхээр нөгөө манай дээр хуухны эмчилгээ хийлгдэг хүмүүсийн дийлэнх нь нөгөө ус уналттай, усний хагталттай одоо ийм асуудалтай хүмүүс байдаг. Тэгэхээр энэ хоёр маань шал тустай хоёр өөр үйлчилгээ юм шүү. Та хуухны эмчилгээнд орсон ч араас нь өөрчлүүлээд одоо уургийн энэ кератиний эмчилгээндээ бас орж болдог. За кератиний эмчилгээг бол курсээр хийлгэж болно. За мэдээж нэг удаа хийлгэхэд бол бүр мэдгэтгүүц одоо хүн хараад мэдгүүц өөрт нь бүр ингээд бариад үцгэтэй мэдгэтгүүц үр дүн бол гардаг. За нэгдүгээрт хамгийн эхлээд үс нэг тийм гой хөнгөн болж ирдэг. За хоёрдугаарт их гой зөөлрдөг. За мөн одоо их гой тийм чихтэй болж ирдэг. За одоо ялангуяа энэ хийм будаг хийлгэхэд үсээ хатуур уулцсан гимтээцэн ийм асуудалтай хүмүүст бол хамгийн эхлээд бол зөвлөмөр энэ. За мөн гэрээ ха нөхцөлд тижэлийн тос маск түрхээд гой одоо үр дүнд хүрч чадахгүй байгаа. А манай одоо охид бүсгүүчүүд ялангуяа үсээ ууг их гой арчилдаг болсон байна. Үсний маш олон гой төрлийн нөгөө эмчилгээ те тос маск одоо гэрийн нөхцөлд хэрэглэх юу гэдгийг маш олон юм гой гарсан. А ингээд одоо гэрээ ха нөхцөлд бол маш одоо эрчимтэй эмчилдэг болсон. Гэвч нөгөө олигтой одоо үр дүнд хүрэхгүй байгаад байл таас энэ кератин эмчилгээг бас сонирхоод үзээрэй гэж хэлмээр байна. За ингээд нэг удаа одоо ороход үр дүнгээ шууд үзүүлнэ. А хэрвээ курс эмчилгээ сонирхож байна. А курсээр орвол яаж ордог юм бэ гэвэл
7 хоногт нэг удаа сардаа 4 удаа орж ич яг курс имчилгээ гэж явагддаг. Тэгээд яг ерөнхийдөө бид нар нэг эм тарай зүгээр нэг ханиад хүрээд эм тарай уусан ч гэсэн бас нэг 7 хоног ч юм уу нэг курстэй нэг юм хавсарсан юм хэрэглэж ич бүр илүү нам дарддагтай л адилхан. Яг нэг удаадаа ороход бол мэдгэдэггүй зүрдэн тухай үедээ гарна. А курс имчилгээ гэдэг бол энэ кератиний нөгөө алдагдлыг бол 100% нөхнөл гэсэн үг. За тэгээд манайхын үс хуухны бас онцлогооны аппаратаар ямар ч үйлчлэгэнд орж байгаа бүх хүмүүстээ бол үн төлбөргүй энэ онцлогооны аппаратаар бол оншилт юм байгаа юм. А үс хуухны имчилгээ сонирхож байгаа. За бүтээгдэхүүн авах гээд ирсэн. За магадгүй нүүрний одоо энэ аппаратанд орох гээд ирсэн ч байд юм уу? Ер нь одоо манай салон дээр хэдийд ч одоо ирсэн бүх хүмүүстээ бол энэ үс хуухны онцлогоог бол манайх үн төлбөргүй одоо үзүүлдэгэ. За энэ ямар учиртай юм бэ хэр ерөнхийдөө бид нар энэ бидний нүдэнд энэ үс ерөөсөө цэвэрхэн эрүүл харагдаад байдаг ялангуяа хуух бол тийм. За энэ бол хуухны бүтэц харагдаж байна л да. А хэдэн мянга дахин томруулад ингэ харуулж байгаа. За тэр жоох улаагаад байгаа хэсэг байна. Энэ бол нөгөө хуух маань жоох өрөвсөлттэй байна гэсэн үг тийм. Магадгүй одоо нүүрэн дээр ингээд нэг батга юм гардагтай л адилхан энэ хуучч нүрэ арьс учраас өрөвсөл гарах нь байна. За ингээд тослогдох, хаагтах тий. За үсний маань уналт хэрвэн энэ болгоныг одоо энэ ус уншлагын аппаратаар бол ингээд дэлгэрэнгүй сайн одоо нүдэнд ойлгомжтойгоор ингээд харагддаг. Тэгэхээр уншлагын маань бол үн төлбөргүй хэдийдж ирсэн хийгддэг. За кератин эмчилгээг маань хэрвээ сонирхож байвал за нэг удаагийн одоо эмчилгээ маань 60,000-аас 98,000 төгрөгийн хооронд үнийн одоо нөгөө үснийхаа мэдээж урт богино өтгөн шингэнээс шалтгаалаад тий 60,000-аас 98,000 төгрөгийн хооронд бол хийгдэж байгаа. За мэдээж энэ эмчилгээнд орохын тулд бас манай одоо энэ уцаар тий залгаад цаг тий илүү дэлгэрэнгүй одоо яг танд ямар асуудал тулгараад байна тэрийгээ асуугаад цагаа аваад зөвлөгөөг аваад ирээд бас онцлогоо хийлгээд тий ингээд бол нөгөө мэрэгчлийн онцлогоо хийлгэж болно. За хуухны маань гоожуулалт эмчилгээ, ус хуухны спа маань хийгддгээрээ хийгдэж байгаа. За мөн дээрэс нь манайхаас мэрэгчлийн үсчинтэй болсон учраас нөгөө өнгө гаргалт, будалт тий. За нөгөө салоны одоо нөгөө үссэн өнгөө гаргуулах мэрэгчлийн одоо чадвартай үсчин ажиллаж байгаа учраас будалт хийлгэж болж байна. За мөн одоо нөгөө үсний тайралтууд те эргэнтэй эмхтэй тайралтууд гээд үсчэнд очиод авдаг ямар л үйлчлэгээ байв тэр болгоноос авах боломжтой болсон. Урд нь бол зөвхөн нөгөө хуухны эмчилгээ хийгддэг байсан бол ингээд бас олон төрлийн одоо цаг завитамин химээс нэг дороосоо одоо нэлийн төвлөрсөн үйлчлэгээтэй болж байна л гэж хэлж болж байна л да. Ерөнхийдөө гоо сайхан үс те бүтээгдэхүүний худалдаа үйлчлэгээ бүтэн биеийн спа гээд ер нь бол нөгөө нэг дороос одоо цогц үйлчлэгийг авах боломжтой. Тэгээд үнийн хувьд бол хамгийн одоо боломжийн хамгийн доод үнийг бас санал болгож байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Мэдээж нөгөө мэрэгчлийн хүмүүс хийн за мөн хийж байгаа тэр бүтээгдэхүүн маань дандаа чанартай бүтээгдэхүүн байдаг. Бас энийг бол бас 9 жил манай бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа хэрэглэгчид маань бас батлах байхаа гэж бодож байна. Бид нар бол ер нь бүтээгдэхүүн аль болох дор дор нь сайжруулж шинчилж бас явдаг. Тэгээд энэ удаадаа бас энэ зуны энэ цэсэр үйлчлэгээтэй холбоотой нэмэлт одоо шинээр нэмэгдэж байгаа үйлчлэгээ бид нар бас цуурлаар те гоо ингэж хөргий гэж бодож байгаа. Энэ удаадаас кератин эмчилгээг бас танилцууллаа те. Нэг төр байна гэдэг чинь маш том давуу тал шүү дээ. Одоо нэг байнгын завгүй амьдралтай одоо бид бүхэн чинь те. Тэгээд нэг өдөр яг амралтын өдрөө зарцуулаад гарахад бүх зүйл нэг төр байна гэдэг. Тэгээд баг 3 цаг гэртэ зарцуулт юм байлээ. Тэгээ бүх зүйл ингээ ороо гарахаа те усны эмчилгээнд ороод гоо сайханд ороод да тэгээ нөө бүтэн бие спаг баг 3 гарам цаг. Тэгээ энэ ч нөө хөгжүүлд ингээ тийш тийш явдсанас нэг зүйл байгаа учраас те. Аха маш их баярлалаа. Тэгээ усны онцлогоо бид нар нөө эмчд үзүүлээд эм бичүүлж авах та нэг онцлогоо хийлгэж штэ нэг юу нүдэд байгаа гэдэг дээр яг үнэ. Тохирдог. Тэрэндээ тохирсон эмчилгээг авдаг бол яг үүнтэй адилхан уснийхаа бас яг аль хэсэгт яаж гимтэд байгаа вэ гэдгийг бас сүүлийн үеийн гэхдээ усны онцлогооны аппаратаар ингээд мэдэх боломжтой юм байна. За манай хоёрын хувьд гоо сайхан хэрэглэгч хоёрын манд хувьд хэрэглэгчээсээ бас сэтгэлийн асуумаар энэ анх удаа бас энэ аппаратанд орж байгаа юм байна. Ямар мэдрэмж төрж ийн тийм ямар нэгэн завуур ч юм уу өвдөлтэй хатах ч юм уу тийм зүйлүүд байна уу? Завуур бол аа. Яг хэвтээд энэ үйлчлэгийг авбал бүр унтахаар байна. Бүр их таатай юм. Яг хамгийн гол нь нөгөө
бас яг аппаратны маань яг хийх хугацаа нь ингээд дуусгаад яг бод дүрдэн ямар байна гэдгийг бас үзэж сонирхолтой байна. Маш их татж байгаа. Ер нь манайхан чинь тийм бодит үрдүнд маш их дуртай байдаг те. Ер нь одоо жишээ нь үрчлээний эсрэг бүтээгдэхүүн ингээд танилцуулахаар 7-ны дотрын үүссэн байгаагүй үрчлээ арилах уу гэх жишээний тий асуултууд бол бас мэрсэр аюу хэрдэг л те. Тийм болохоор бас бид бодит үрдүнг мэдрүүлэх үүднээсээ ингээд бодтоороос харуулаад байгаа юм. Бид бас үрчлээний эсрэг арс чангалах аппарат оруулж ирлээ гэж танилцуулахаас илүүтэйгээр үйлчилгээ маань ямар байна вэ гэдгийг бас харуулах үүднээс ингэ арьсан байгаа. За ингээд нөгөө хацрын зүүн хэсэг дээр хийгдэх одоо 20 минутын хугацаа маань болсон уу? Болчихлоо. За тэгээд хэдүүлээ бас ингээд тосоо баг зэрэг хөнгөө арчаад тэгээд бас үр дүнг зурглаач маань илүү нөгөө одоо бодтой тод харуулах үүднээс хэрэглэгчийг маань маш сайн татаад дараад үзэгчт маань нэлээд удаан харуулад өгөөрэй. За ингээд тасаарчрах хооронд бас хайгийг байршлуудыг бас хэлмээр байна л да. Сая илүү өргөжлөө, тэгээ маш гоё засвар үйлчлэгийг хийлээ гэж юм. Хаана хаан салбарууд байрлж байна. Тэр тал дээр бас. За ер нь манайх бол зөвхөн одоо нэг дороол төвлөрдөг. Одоогоор бол салбар байхгүй бай. За одоо бидний сайн үзгэр нөө UB Palace гэж байдаг тийм. А өргөө кино театраас одоо 25 дугаар имийн сан уруудах чи хооронд одоо Gem Mall гэдэг худалдааны төв байж байгаа. Gem Mall төвийн дөрөвн давхарт одоо манай дэлгүүр болоод гурван төрлийн салон маань бүгд одоо нэг дараа дөрөвн давхартаа байрлаж байгаа. Тэгээ одоо юм бас хөгжөөд маш гоё гоё одоо дэвшилтэд технологиуд гараад байна тийм. Энэ болгоноос бид нэр бас хоцрохгүй хичээж бас хэрэглэгчдтэй энэ гоё одоо сүүлийн үеийн дэвшилтэд технологиудыг бас ингэж одоо нэвтрүүлж байгаа шүү гэдгийг бас хэлмээрэн. За бэлэн болчихлоо тийм. Хийгээд дууссан маа. За ингээд камер дээр бас харьцуулаад харъя. Татад харуулж байгаа. Хийгээд бол ингээд зөвхөн хацарны одоо нэг талын хэсэгт хийгдчихсэн байж байгаа. За тэгээд 20 минутын хугацаанд хийгдсэн. Тэгэхээр ингээд ялгааг бас харьцуулаад харуул нөгөө ер нь одоо манай хэрэг нөгөө арс сулраад эхний шинж тэмдэг бол нөгөө гурлжин ийм хурцлээ бас ингээд сургаад эхлэх гээд байдаг те. Тэгэхээр яг хийгдсэний дараа болвол нэг талын одоо хацар хэсгийн одоо арьс бол ингээд хэлт мэдгэцгүйс өрөвдчихсэн дээр нөгөө нэг энэ яг одоо энэ хэсэгт л хийгдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энд нөгөө үүссэн маа гурлж маань илт ингээд багасчихсан харагдаж байгаа бас анзарч байгаа. Хоошоогоо чихрүүгээ татагдаж явдаг тийм ер нь бол тийм. Тэгэхээр одоо нөгөө булчин ингээд сулраад унжаад байдаг тийм 50-аас дээш 40-оос дээш ер нь 30 хүрсэн л бол энэ одоо булчингийн сулралд бол маш их ач холбогдол өгч ер нь энэний эсрэг арга хэмжээ бол заавал авч явах одоо шаардлагатай байдаг. Тийм болохоор нүүрний одоо нэг хэсэг маань арай ингээд баг зэрэг өрөвдчихсэн харин нөгөө хэсэг маань бол арай тийм сулж юм шиг. Үрчлээнүүдийн завсар ерөнхийдөө дүүргэлттэй. Тийм нөгөө гэлэрны одоо тарилгын гэлэрэнд ордог найрлагыг өндөр тунгаар агуулсан тосыг маш өндөр давтамжтай гаргаж ингээд арсны гүнд бас шингээж өгч байгаа нөхөө аппарат маань тэгснээр нөгөө хялгасан үрчлээнүүд маань дүүрч татагдаж бас харагдана. Жижиг одоо хэлгсэн өвчлөлийн ойлголт бүрэн арилах боломжтой. За дээр нь арсны нөгөө чийгийг бол маш их чимтэй өгдөг. Тэгээс хэлгсний дараа бас танд ямар мэдрэмж төрж байна тий? Хэрэглэх үйлчлэгч бас асуух. Зөөлрөөд арьс ингээд нэг жоохон таталтад ингээд байдаг шүү дээ тий? Тэр маань ингээд нэг зөөлрөөд ингээд юм тат гоё мэдрэмжтэй. Ер нь гоо сайхан ингээд нүүрэндээ массаж хийлгэж гараад ирэх нэг юм хэсэгтэй юм жаахан улаалт өгдөө шүү дээ тийм. Тэгээд гоё шингээ, тосон шингээд нэг 40 минутын дараа бүр нэг ингээд арьтаа үрхээл гоё зөөлөн санаад байдаг тийм. Тэр маань болохоор одоо шууд л ингээд мэдрэгдэж байна шүү дээ. Ингээд арьс маань их гоё зөөлрөд гараад. Тийм. Баг л нэг хөвгтэй шиг. Таас өөр их гоё арьс юм байна. Аргүй яг нөгөө Кристалскин брендийн бас нөгөө өөрө бүтээгдэхүүн хэрэглэдэг учраас таны арьс бас өөрөө бас их гоё чиглэг байна. Одоо энэ хэсэг бол бүр 30 минут нараа бүр гоё л яг илүү тод мэдрэх баха. Ер нь тэгээд нөгөө яг орчин нөхцөлд хийгдэж байгаа юм чинь өөрөлтөө яг энэ гоо сайхан чи толгойн дээр ингэж сууж заавал хийдэг вэ гэхээр ерөнхийдөө арсыг заавал шумын эсрэг дээш нь ингэж татдаг байгаа. За мэдээж энэ нөгөө суугаад хийж байгаа учраас бас өөр байдаг тийм. За тэгээд минутын хувьд богинохон ингэж одоо нөгөө яг үйлчлэгийн нөгөө нэг яг 100% хийгддэг бол энд бол нөгөө зөвхөн ингээд 10% хийгдэж байгаа юм дээр тийм харуулж хийгдэнэ. Тэгээд бас энэ аппарат маань нэг 20 минут хийгээл дуусчих бол биш тийм. Бид бол ерөөсөө үйлчлэгийнхээ бараг нэг 20 20 20 30% л харуулсан шүү дээ. Тэгэхээр
одоо ингээд хоёр хацрын хэсгээр 20 минут гээд 40 минут болчихж байгаа. За духны хэсэг бол нүд орчмын арьс маань бас 20 минут гэхээр ер нь бол үндсэндээ 60 минутын үйлчлэл 60 минутын одоо үйлчлэгээ ингээд энэ хавраас бүрэн авчиж байгаа. За тэгээд мэдээж дараа нь одоо арьс чангалах, чийгшүүлэх, тайвшруулах маск маань тавигдана. За энэ багц үйлчлэгээр бас нөгөө хашчлуутай одоо халуун та гарын массаж маань бас давхар багтаад өгчтөө. Ингээд маш олон төрлийн үйлчлэгээ боёо нэг цаг 30 минутын үйлчлэгээ нэг дор ингэж багслагдаж байгаа бас таа уналт. Тэгэхээр нөө ингээд аппарат нөөцлөгийг хэр ингэж ойлгочтой л та. Тэхвчлэн зөвхөн нүрээ цэвэрлэх аппаратанд орол болоо юм байна гэдэг ойлгочтой те. Тэгвэл гурван шатлалт цэвэрлэгээ хийгээд би нүур тавигдаад за тэгээд энэ аппаратны маань үйлчлэгээ нь яг нэг цаг боёо одоо 60 минутын үйлчлэгээ маань бүрэн хэмжээндээ хийгээд үрчлээний эсрэг одоо арьсыг чангалах чийг тижэл өгөх одоо маск маань тавигдаад за маск тавьж байгаа хооронд халуун бинүртэй амуу аюуны халуун одоо харч чулуутай гарын массаж маань хийгээд гарын халуун бинүр маань бас багтаад энэ бүх үйлчлэгээ маань ингээд 88,000 төгрөгийн үнэтэйгээр бол хийгдэж байгаа. Тэгээ 88,000 төгрөг гэдэг бол бас нэлээд боломжийн үн те. Ер нь манай салааны хувьд маш боломжийн үнийг санал болгодог. Юу нэг одоо нэг газар ороод зүгээр ингээм массаж хийлгээд маск тавиад за нэг одоо нэмэлт ганц нэг үйлчлэгээ хийлгэхэд баг 88-аас илүү төлбөрийг бас төлж байгаа. Тэгэхээр энэ хүү аппарат маань бол болчинг маш их юм тэгээр чангалж өгдөг, чийгшүүлж өгдөг, тижэл өгдөг те. Хөргөлгч ан сая хэлээ нөө маш гоё юм болбраа юм те. Хүүхдийн арс шиг ингээм мэдрэмж төрөөд байна гэх. Тэгэхээр энэ хүү тос маань маш их юм тэгээр арсыг чийгшүүлж өгөөд давхар тэжээлийг ингэж тэнцвэржүүлж өгдөг араас илүү давуу талтай материалуудыг ашиглаж байгаа. Аха ваа. Бүр гоо сайханд ормоор санагдчихлаа. Танаас гоё шүү дээ. Хоёр цаг ингэж нам. Намар болоод яг нэг ажил хичээл цуглаж гээ. Энэ зам ерөнхийдөө нэлээ одоо борлсон орно тий. А яаж хурдан цайрах вэ? Яаж гоё арьсаа гоё татах вэ гээл тий. Ер нь асуудлууд үүсдэг шүү дээ. Тэгэхээр бас гоо сайхны салаанд орохыг эрмэлж байгаа олон хүмүүс байгаах. Тэгэхээр бас өнөөдөр гоо сайхны үйлчлэгийг олоод усны эмчилгээг бас битгээд зөв цагтаа бас их танилцуулж гин өгч бодоод. Аа яг би яг тэгж бодож байна. Одоо нэг хүн болгоо итвэхтэй. Тэгээ манай бүсгүүчүүд маа одоо яг нэг хурдан цайрах гал гоо сайханд маа дарихан залгуур та бүхэн цагаа аваарэ гэж хэлмээр байна. За тэгээ нэвтрүүлгийн цаг өндөрлөж байна. Цар тахлын хугацаанд ч гэсэн бас бараа бүтээгдэхүүнийхээ шинжилгээг байнга хийж хэрэглэгчтэй бүтээгдэхүүнээр ерөөсө таслаагүй. Энэ бол бас Crystalskin брэндийн хэрэглэгчтэй хайрладаг кэрэлдэг нэг давуу талаа. Тэгээд цоо шинэхэн бүтээгдэхүүнийг төхөөрөмж аппаратыг оруулж ирсэн танартаас маш их баярлалаа. Тэгээд хэрэглэгчтээс маш их баярлалаа. Тэгээд бодит үр дүн бид бүхэнд шууд хэлсэнд баярлалаа. Тэгээд гоо сайханчтай бас маш их баярлалаа. Тэгээд Crystalskin брэндтэй UBS-лүүд бол байнгын харилцаа холбоотой юм, байнгын үнэнч хамтрагчуд байдаг. Тэгээд дараа дараагийн нэвтрүүлгээр бас илүү гоё дэлгэрэнгүй ярилццгаая. Та бүхэндээ амжилт хүсье. За маш их баярлалаа. Бидэнтэй хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр маш гоё, гоо сайхны болон үс арчилгааны аппаратуудыг та бүхэндээ танилцууллаа. Энэ бол Crystalskin салооны хамт олон байлаа. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхмаас доор гаргаж авахцаар авах боломжтой юм шүү. Тэгээд UBS-ийн кофе цай нэвтрүүлгийн төрөлд өндөрлөж байна. Маргашин кофе цай нэвтрүүлгээр дахин уулзъя. Баярлалаа.